Хамгаас хайртах Эрдэнэ сайхандаа дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү. Оюун сайхан Батжаргал нараасан гэсэн хүндэтгэл эрхэмлэлийг зориулахаар залгаж байна. Байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өчигдөр мэндийг хүргэе, сайхан хаваржиж байна уу? Сайхан Эрдэнэ сайхан мөн үү? Мөн байна. За танд юуны үн энэ сайхан өчигдөр мэндийг хүргэж, энэ гайхалтай өдрөөр энэ л хүмүүний ертөнцид хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөдргал халуун баярын мэндийг юуны өмнө хүргье. За гинтимэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа, танд мэндчилгээ ирсэн байна. За. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд байна уу? Баггүй байна. За, би ахтай хүн, би азтай хүн. Андууд ашаа явахад зэмлэж залах ах бидэнд би. Адагд зөрүүдэлвэл алганы амт үзүүлэх ах бидэнд би. Алдаж эндэхэд учирлаж ухааруулах ах бидэнд би. Ахтан энэ хорвоо дэлхийд хүмүүн зээг дүшиж биднийхэн эрхэм бахаргал болон нандин сайхан түүх үзээлцгээр энэ ертөнцид ирсэнд дэндүү ихээр баярлалаа. Олон гайхалтай сайхан дурсамжийг бүтээж урт удаан насалж, урт удаан дүүнэртэй сургаалan хайрлаарай. Танд хайртай шүү. Таныгаан уурлуулж гомдоож байсан бол дүүнэрэн уучлаарай. Танд дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Танд ажил үйлс гэр бүлдэн энэ ертөнцийн гэгэн сайхан бүхнийг хүсье. Хайртай шүү хаа гэж таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл дүү оюун сайхан Батжаргал нараасна гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Аа, баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдаж байна. Та хайртай эрхэм дүүнартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчөд сонсъё. За, дүүнэртэй маш их баярлалаа. Дүүнэрийнхаа ажил амьдрал, цаашдынх нь ажил амьдрал эрүүл хатайгаар хамгийн сайн сайхан бүхийг хүснээр ёо. За тэгэлгүй яах вэ? Тэгээ хангар сайхан бахаргал хайртай ах та нэгэн сайхан дүүг дүүнрээс нь зориулсан байна. Та мань харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийг хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, арга баран өр өвдөхөд аргадаж тайтгаруулга ах бидэнд бий. Аягтар өвдөж шаналхад асар чэнэрх ах бидэнд бий. Айж дүгшгэд минь элгэндээ наах ах бидэнд бий. Азтаа удаатай явхад баярлаж бахдах ах бидэнд бий. Бардам давлин явхад ухаан наран дарах ах бидэнд бий. Хайртай шүү ах та. Тэгч тэрвэх наснаас чамбай хэрсөөссөн Дэрсхэн хэдэн дүүгээс хинээс ч хараас алгаагүй. Хүн болох амьдралын өчгийг мэдрүүлж түүжээсэй. Хүндхэн ачааны хийгэл бурундаа үрээд зүтгэсэй. Аавыг мэн дагаж ажилд нухлагдсан, Алтай сүрлэг уулс шиг ханхрах нэ. Ээжийнхээ нэрлийг элгэндээ шингээсэй. Эгэлхэн цаантай хөлсгөн борох мэ. Алдж гиндэх цагт минь үргэлж зөвлөж харуулсан ахын алганы амтан тэнгэрийн аянга шиг хатуу аранга эрмтэй шудраг ягал нэг л зангаараа айдуу тайлбун ухаанаар үннийг дандаа таниулсан. Аавыг мэн дагаж ажилд нухлагдсан, Алтай сүрлэг уулс шиг ханхрах нэ. Ээжийнхээ нэрлийг Элгэндэ шингээсэй Эгэлхэн цаантай хөлсгөн борхон Хайртай таан эрхлүүлж нялгаруулж ивэлэн хайлдаг гэж энхэр сэтгэлдээ дүүнрэн хайрладаг ах минь хорвоогийн олон айснаас дүүнрэн хамгаалж хадгалдаг хоёрхан үгээр ухаарл хайрладаг бидний ах минь зэвлэхэд тань дүүнрэн дуртай зэмлүүлж эмээх ахтай байх дэндүү сайхан онож алдахад минь ухааруулдаг орчлонд хатсуулсан бидний дүү шиг ах минь мишээж инээх ноён оргил ах минь ахын тухай шүлэг тийм олон байдаг гэж энэ сайхан хорвоогийн ачлалд таны минь сайхныг амьдрал өрөн хэлээд өгдөг болохоор тэр биз хайртай гэдэг үгийг үргэлж хэлдэг гэж харцны тэн дулаан ичнээс бид мэдэрдэг юм шүү. Хамгийн сайртай ахтан хан хорвоод мэднийхэн ах улам мандсан баяр төдрийн минь төргий. Ахтаа ахын гэр бүл амьдрал хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Та энэ хорвоогийн хамгийн сайн хамгийн сайхан ах шүү. Ахаа. Амин хайрасан дарсан аялгууд уг минь чагнаа Асгах нулимс хоорхонч дотроо адарлан ирэлсэн Жаргалын дайд химэр бүхнээр Монголоо мандуулсаар Жаран жарныг дамнуулан ах минь та урт насдаа Амиг мэн дагч ажилд мөхөлдсөн Алтай сүрлэг олс шиг ханхрах бэ Эшихэн нэрлийг хэлгэндэ шингээсэй Эгэлхэн цаантай хөлсгөн борхон Авиг мэн дагч ажилд мөхөлдсөн Алтай сүрлэг олс шиг ханхрах бэ Эчинхэн нэрлийг элгэндэ шингээсэй Эгэлхэн цаантай хөлсгөн борхон Ах минь Сайн орчлон хөрвөгийн эрхэм данзаг бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд хүсье дурсамж дүүрэн сайхан баярлалаа баяртай. Аа баярлалаа. За. За, сайхан сэтгэлийн бэлгийг эрхэмлэн барьсан дүүнэртэн дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг дээдэг өрөн хүсье.